9 хүртэлх кодтойгоос ийшээгээ бол болохгүй, ийшээгээ бол болно тэр юм байдаг байхгүй. Тэгэхээр яг тэрийг бол дагаж байгаа. Ерөнхийдөө бол яг нэг тийм хувцсны байдал нь бол тэгээд хэлц хэлцээсээ хамаараад нэг жоохон өөр өөр байх тийм юм байдаг л даа. Тэгээд одоо иймэрхүү юмыг ингээд ойлгоод мэдээд авна, одоо зөв хооллолт ч гэсэн тэр тэ зөв хувцаслалт, зөв юм зогсох, зогсолт, хүнтэй харьцах, ядаж зөв гараа барих, нэрийн хуудасаа хүнд зөв өгж сурах. Энэ жоохон жоохон юмнууд чинь цаашдын тэр бизнесийн амжилтад асар их нөлөөлөх зүйлүүд. Яг тэгэхээр тэр хүний тэр байр байдал хөдөлгөөнөөс тухайн хүний статус их харагддаг. Жишээлбэл, нэг ийм үг байдаг штэ. Харвардын одоо их сургуулийг төгссөн те элит сургуулиудыг төгссөн хүмүүс ерөөсөө лифтэн дотор явж байхдаа бизнесийнхаа яриаг хийчихдэг гэж байгаа. Бизнес нь yes or no гэдгээ шийддэг гэдэг. Тэр юу вэ гэхээр мэдээж тэр лифтээр нэг давхраас 10 давхар хүртэл явах хооронд бол юугаа ч ярьж амжихгүй, тийм үү? А гэтэл яг тэр лифт рүү орж ийн, товчоо дарж ийн, одоо яадаг чинь нэг толгой дохиж ийн те. Энэ хөдөлгөөнүүдээрээ тэр яг нэг школ, нэг соёл дунд байсан хүн мөн биш гэдгээр илт харагддаг юм байна л даа. Ийм юм бол амьдрал дээр нүдэнд нь харагдахгүй мөртлөө их байдаг байхгүй бас. Тэр тийм юмд өөрийгөө бэлдэж байгаа нэг бэлтгэл юм байна гэж бас ойлгох хэрэгтэй. За бие авч явах байдал, хандлага гэдэг дээр энэ үнэлгээний хуудас, одоо яг нөгөө ярилцлага шалгалт өгж байгаа хүмүүсээсээ үнэлгээ бид нар авдаг л даа. Одоо жишээлбэл ингээд нэг Нараа гэдэг охин манай компани дээр ирээд ярилцлага өгье гэж бодъё, тийм үү. Тэгээ бид нар чинь 20 хүнээс ярилцлага авах чинь бүгдэнгийн тэр хүний нөөцийн хүн бүгдийг цээжлээд байж чадахгүй шүү дээ. Сүүлдээ за хоёр дахь хүн, тав дахь хүн хоёр нь хэр ялгаатай байлаа яалаа илээ гээд явчихдаг. Тэр юм үнэлгээний хуудас бөглөх маягийн тийм байдаг л даа. За тэрийг нэг харуулъя. Одоо ингээд энэ Backforce манай компани тий тэдэн сард тэдэнд өгсөн нэр, тэр гэдэг хүүхэд өгсөн. За оноо 50, тэмдэглэл 50. Мэндчилгээ ямар байсан бэ? Хувцаслалт ямар байсан? Дууны өнгө, дүр төрх, бие авч байгаа байдал, цэг чулуун байдал те. Ярилцах чадвар, яриа өрнүүлэх чадвар, харилцан яриа болж чадсан хэсэг. Харилцан яриа болж чадсан хэсэг гэдэг чинь их чухал шүү. Асуултанд хариулсан байдал. За энэ өөрийгөө танилцуулахгүй юу? Таны сул тал бид нар асуултаа бэлтжиж байгаа хүн наана. Тэгээ энэ болгонд энэ хариулсан оноогоо тавиад тэмдэглэлээ өгнө. 50. Тэгээ энэ чинь ингээд хүний нөөцийн хүмүүс энэ дээр ярилцлага авсныхаа дараа хамгийн сүүлд захирал дээр ирээд за өнөөдөр ингээд 10 хүүхдүүдээс за 5-ыг нь бол хэрэггүй. За энэ 5-ынх нь энэ байна гээд. Тэр нэг шууд унагааж байгаа 5-ынхыг бол угаасаа захиралд үзүүлж цагийг нь алдах шаардлагагүй болчихож байгаа байхгүй. Захирал хүн чинь завгүй шүү дээ. За тэр үлдсэн тавынх нь ийм оноотой ийм хүүхдүүд байна гэх. Тэнгууд аа за энэ таваас за энэ хоёрыг нь больчих. Энэ гурваас нь дахиад нэг ярилцлага ав. Дахиад нэг уулзаад юм. Ийм юм болно. Ийм байдлаар оноо тавиад дүгнээд явчихдаг. За тэгээд энэ үнэлгээний хуудас бол ингээд бэлдсэн байдаг байх нь шүү дээ, тий. За цаг барих бол ерөөсөө бүр наад захын зүйл. Ярилцлага шалгалтан дээрээ хоцроод ирж байгаа хүн бол одоо цаашаа ерөөсөө ярих юм байхгүй. Бүр үнэндээ 5 минут хоцорсон ч гэсэн. Тэр ер нь бол ярилцлага шалгалтан дээр бол нэг за 10 минутын өмнө очисон байхаар дотроо бодож янз бүрийн юм тооцож очих хэрэгтэй. Хамгийн чухал юм дээрээ очиод нэг 5 минут хоцорчж байгаа хүнтэй бол ерөөсөө ярих юм байхгүй байхгүй. Тухайн компани. Үнэхээр хүндэлж байгаа хэрэг биш. Тэгээд бас нэг ийм байдаг шүү. Цаг барих дээр. Хүн биш үү? Онгоцноосоо хоцордоггүй. Явж явж. Ерөөсөө хоцрохгүй. 5 минут ч хоцор. Тэр 5 минут хоцорвол онгоцноосоо хоцорч штэ. Тэ? Яаж ч яагаад онгоцондоо амжчихдаг байхгүй. А тэгсэн мөртлөө өнөөдөр нэг надтай уулзалт хийхдээ 5 минут хоцроод ирж байгаа байхгүй. Тэгэхээр штэ бас яс юман дээр 30 минут хоцорно, 5 минут хоцорно хоёрын хоорондох нэг ялгаа байна. Тэр юу вэ гэхээр 30 минут бол голцоо бүр үнэхээр нэг бүр яаж ч болохгүй юм гарч ирээд те. Эсвэл нэг явж байгаа машин мөргөлдсөн ч юм уу яасан чи. Ийм байх тохиолдол арай илүү байдаг. 5 минут бол үнэхээр яг үл хөндөлгсөн байдал. За гайгүй байх гээл дөхүүл дөхүүлж байгаа чавхдсан байгаа байхгүй те. Тэгэхээр ийм нэг ялгаа байд. Тэгээд тэр хүн чинь бол онгоцонд бол хоцрохгүй шүү дээ. Яг бол яг 5 минут хоцроход л билет нь үхнэ. Тэгээ ер нь бол яг тэрнтэй адилханаар онгоц гэдэг шиг те үнэхээр энэ ярилцлага шалгалтыг тэгж их ач холбогдол өгж анхаарч ирж үгүй юу? 5 минут 10 минут хоцорч байгаа бол тэгэл манай компаниг бол нэг тоогоогүй юм байна. Би бол шууд л тэгж бодно. Шууд л тэгэл ер нь за нэг 2 3 асуулт асуусан болоод явуулна дөө. За мэндчилгээ. Мэндчилгээ нөгөө бүх юм мэндчилгээгээр эхэлж мэндчилгээгээр дуусна гэдэг чинь те. Ер нь одоо ингээд ажилд орсны дараа ч гэсэн би ингээд хүмүүсийнхаа өглөө орж ирээл нэг сайн байцгаана уу ч гэдэг юм уу орой оройтоо сайхан амраарай гэж хэлж байгаа хэсгийг их хардаг шүү дээ дотроо. Тэрүүгээрээ тэр хүний байр байдал бүх юм харагддаг. Өглөө ажил руугаа орж ирээл. Сайн байцгаана уу гээд чанга хэлж байгаа хүн бол шууд ажлынхаа горимд орчиж байгаа байхгүй бие махбод нь. Яг тэр хүн чинь шөнөжингөө унтаж байгаад өглөө нэг шүд амаа угаагаад хувцас солиод хүрээд ирсэн байгаа шүү дээ. Тэр яг гэрийнхаа амралтын горимд байж байгаад хүн чинь ажлын горим руу шилжих нэг тийм байж таарна даа. Горимоо солихгүйгээр хүн чинь юм хийж чадахгүй. Яг тэрний чинь хамгийн чухал нэг юм нь мэндчилгээ байхгүй. Сайн байцгаана уу? Оо, сайн сайн сайн. Тэгэхээр энэ дээр ярилцлага өгөх гээд орж ирж байгаа хүн хэр тод чанга мэндчилж ингэж итгэлтэйгээр ч гэдэг юм уу те байна гэдэг чинь их чухал. Ерөөсөө шууд хүн харагдана. Нэг гөлөгнөөд ингээд ороод ирж байгаа хүн бол за ер нь бүтэхгүй юм байна даа. Энэ хүн чинь надтай ингэж байгаа юм чинь харилцагч нартай ч тэгж харьцана, компани бусад хүнтэй ч ингэж харьцана. Шууд үнэлгээ алдна. За, тэгэд өрөөнд орж ирж байгаа байдал, суудал эзэлж байгаа байдал эдрийг бол би бол бас их хардаг. Тэр ч битгий хэл, би бол яг хаа ингэдэг байхгүй. Одоо ингээд яг ярилцлага авч байгаа хүмүүс чинь гоё гоё юм ярьдаг. Тэгээ би бол яг ярьж байгаа байр байдлаас нь гадна бас тэр хүний хөдөлгөөнийг их хардаг. Жишээлбэл одоо юу гэдгийг хажуу талын өрөөнд нэг ийм цаас байгаа, тэрийг нэг аваад ир дээ гээд хэл ярилцлага авч байгаад албаар. Тэгээд тэр хүүхэд за гээд за ойлголоо гээд хурдан шуурхай босоод очиод аваад ирж байгаа тэр нэг хөдөлгөөн мөдөлгөөн тэр юмыг нэг хардаг байхгүй. Зарим хүн бол чи ингээ хажуу талын өрөөнд ороод цаас аваад ир дээ гэхээр аа гээд ингээд тий. А тэрийг нь одоо юу гэдгийг та юу гэсэн бэ? Та цаас аваад ир гэсэн үү гээд хүн тодруулж асууж болно те. Ямар цаас вэ ч гэдэг юм уу. Ингэх юм бол өө энэ ямар сүрхий хүүхэд вэ гэж бодно штэ. Тэгээд ээ гээд ингэж ингэжсэн гараа авчдаг ч юм уу. Эсвэл зарим нэг дув дуугүй гараа явчихдаг ч юм уу те. За ойлголоо ойлголоо байхгүй. За тгий миги байхгүй. Тийм бол бас шууд үнэлгээ алдна. За тэгэл ингээл нэг босч ирэхдээ ийм удаан одоо юу гэх ингээд чи цаас аваад ир дээ гэсэн чинь за гээл ингээд босоод явах юм бол залуу хүүхдэд бол үнэхээр муу харагдах байхгүй. Тийм хүнд бөхстэй тийм хүнийг би бол үнэхээр дургүй. Ер нь яг шинэ залуу ажилтан бол ерөөсөө ямар 40-тэй 50-тай хүнээс тийм шаардж байгаа биш шүү дээ. Тэ? Чи 20 хэдтэй хүүхдүүд л байж байгаа 22 мавтай 25 мавтай. Тийм хүүхдүүд чинь одоо юу вэ? 60 таа байгаа байх шүү дээ. Ийшээ гараад ир дээ гэхэд бөксөө дааж чадаад босч за энэ бол ерөөсөө бүтэхгүй юм байна. Одоо ингээд манай үйлчилгээний газрууд ресторан, бар эдрийн зөөгч охидууд залуучууд бас зарим нь айгүй удаан байгааг хараад би бас дотроо бүр бухимддаг байхгүй. Хэрвээ би тэр ресторан зөөх одоо тэр баарны эзэн байсан бол зарим өглөө тэд нар гүйлэгдэх дасгал хийлгэнэ. Яг бүр хамгийн удааныг нь 2 3 бүр за та нар яасан удаан ингэж яагаад нөгөө юуг нь стаканыг бариулж байгаа. Одоо тэндээс ийшээ гүү гүү гээд хөнгөн шингэн болох хэвээр байхгүй юу энэ чинь хүн чинь. Үйлчилгээний ажил хийж байгаа хүмүүс шүү дээ. Тэгэл ер нь бол одоо ингээл яг захирал ч юм удирдах тушаалын хүн те цэцгээ ингээл дуудахад за юу гэсэн бэ та гэд босоод ирж энэ бол цаанаасаа их тийм ажилдаа өөриймсөг чадварлаг тийм хүн байдаг байхгүй. Ерөөсөө явж явж яагаад ч тийм болчдөг. Айгүй энгийн юм шиг мөртлөө энэ жоохон юм чинь тэр хүний тухай их мэдээлэл өгчдөг тийм тал байдаг. За тэгээд энэ эхлэл төгсгөл хоёр чухал гэдэг те. Яг нь мэндчилгээтэй их холбоотой түрүүний сайн байна уу гэд сайхан мэндчилээд аана. Гарахдаа баярлалаа, цаг гаргасанд баярлалаа ч гэдэг юм уу те. Тантай дахин уулзах байх гэж найдаж байна ч гэдэг юм уу. Бас иймэрхүү байдлаар ярих юм бол их сайхан сэтгэгдэл төрнө. За body language гэж байна. Биеэрээ илэрхийлэх илэрхийлэлтэй. Хүнтэй харилцахад гаднах үзэмж буюу харах нөлөөлөл 55%. За ингээд дуу яриа хоолойны өнгө гэдэр те. За 38%. Ярианы агуулга 7%. Өөрөөр хэлбэл энэ ярианы агуулгаас эдэр нь илүү их том байдаг гэдэг юм яриад байна л та. Яг ярианы агуулга бол мэдээж бас байлгүй яг. За тэгээд <clears throat> тийм болохоор бас өөрийнхөө тэр дуу хоолой хэтэрхий хурдан шулганаад ярьдаг ч юм уу сандраад ярих ч гэдэг юм уу хэтэрхий удаан хойр нөгөө хүнийхээ бүр залхааж ярих гэдэг юм те энэ хүн дээр бас анхаарах хэрэгтэй байх нь шүү дээ. Eye contact маш чухал. Нүд рүү харж ярих. За нүд рүү харж ярина гэдэг чинь цоо ширтэхийн нэр биш шүү. Бүр хүн ингээд нэг нөгөө ярьж байгаа хүн баг ингээд санаа зовоод би ми баг ингэхээр ярьчвал за энэ хүн бол бүтэхгүй те. А яг нэг аятайхан тааруулаад юм асуухад нүднээс хүн чинь харагдана шүү дээ. А ойлгож байна уу, ойлгохгүй байна уу те. Нэг жоохон юм ярьсан чинь нөгөө тийм ойлгохгүй ингээд гүлийгээд байна уу яаж байна. Нүднээс бүх юм харагдаж байгаа тийм үү. Тэгэхээр нүдээрээ харж ярина. Ер нь ингээ хүн рүү нүд дээрээ харж чаддаггүй гөлгөндөг хүн бол эвгүй байдаг шүү. Тэгээд ажил дээр гарсан байна ч гэсэн тэр хүн чинь тэгнэ шүү дээ. Тэ. За магадгүй байж штэ бас зарим нэг залуучууд өөр эрхгүй тийм бас хүн байгаа гэж бодож байна. Олон залуучуудын дунд тийм үү. Тэрэн дээр бол битгий сэтгэлээр унаарай. Засарна. Би яагаад ингэж хэлж байгаа гэхэд би бас биш дээ өөрөө яг нэг шилжилтийн насан дээрээ ч юм уу да нэг 16 7-той байх үедээ нэг хэсэгхэн тийм байсан үе байдаг۔ Яагаад чи одоо ингэ бодоход. Тухайн үед би ингээд нөгөө хүний нүд рүү харж ярихаар нэг жоохон төвөгтэй санагдах нэг тийм яг зурс үе байсан байхгүй надаа. Тэгэхээр хэрвээ одоо ч жишээл хүн чинь хүний амьдрал чинь хөгжлийн явцад янз бүр байж болно шүү дээ. Тэр хүн байдаг бол өөрийгөө дасгалжуулаад хүнтэй хүний нүдийг хараад ингэж ярих юм сурах дасгалыг бас хийгээрэй. Би яг зүгээр минийх би одоо бодоход миний нүдний хараа хоёр өөр байсан юм л да. Нэг нь бараг гэв ирвэл нөгөөх нь хасах 2 3 мургатай байсан. Тэгээ долир. Тэгэхээр ингээд нөгөө хүн рүү ингээд хараад ирэхэд тэрнээс ядардаг тийм байсан болов уу гэж боддог. Тэгээ яг хөө тиймэрхүү те физиологийн янз бүрийн одоо юу байж болно шүү дээ. Хүний бас нэг эсвэл одоо сэтгэхүйн ч юм янз бүрийн байж болно те. Тэгэхээр тэрийг давж гарах оролдлого хийгээрэй гол нь. Ямар ч хүний нүд рүү аятайхан хараад ярьж чаддаггүй хүн бол албан ажил хийгээ цааш явахад бол хэцүү шүү. За, ярилцлагын үед их санамсаргүй явдлууд гэж бас байна. Одоо жишээлбэл ингээд ярилцлага хийж идэл чинь л та тачигнал утсан дуугараад явчихна. Нөө утас муцаа унтраахгүй. Энэ бол айгүй бүдүүлэг юм болж байгаа байхгүй. Тэ? За, гэтэл яг хүн юм болсон бас мартцсан ч болно тэ. Тэр яг энэ дээр яг энэ утас дуугарангуут тэр хүн ямар арга хэмжээ авч байгаагаасаа нөгөө үнэлгээ нь бас их хамаарчдаг байхгүй. Жишээлбэл яг над дээр нэг ярилцлага өгч байсан охин ингээл яг тачигнал утас дуугараад явсан чинь тас гээд нэг утсаа ингээл унтраагаал ингээл нэг ингэсэн байхгүй. Тэгээ би ингэж байсан. За, чи ч одоо энэ ярилцлаган дээр бол их үнэлгээ алдахаар юм хийчлээ дээ. Юу гэж бодож байна гээл тэгсэн чинь харин тийм уучлаарай гээл. Биш, уучлаарай гэв юм аа. Харин тэглээ гээл тэгсэн чинь аа тэгээд болоо юу гэв тэгсэн чинь гайхаад хараасан байхгүй. Тийм би за. Иймэрхүү юм гарч болно тий. Энэ бол үнэлгээ алдах зүйл мөн. А чи иймэрхүү үед уучлаарай, би утсаа унтраагаа мартчихжээ гэд ганцхан л ийм хэлээл бүх юм окей байхгүй уул нь бол тийм үү. Хүн бас янз бүрийн алдаа гаргаж болно шүү дээ. Ажил дээрс хүн алдаа гаргадаг. Алдаа гарсны дараа тэрэнд хэрхэн хандж гин, хэрхэн арга хэмжээ авч гин гэдэг чинь тэр хүнийг нөгөө дээшээ явах уу доош явах уу бүгдийг шийдчихдэг. Утас дуугарлаа. Өө яана уучлаарай, би утсаа унтраахаа мартчих гэд унтраагаа те. Ингээд бол бас болчихж байгаа байхгүй. Ерөөсөө уучлах байхгүй. Өөдөөс гөлийтэл хараа суугаад байдаг. Тэгээ нөгөө утас нь дахиад дуугараад за чи минь яв та. Тэр чинь нэг мөсөн унтраах ёстой шүү дээ тий. Дахиад дуугарна чинь нэг алдаа хоёр удаа давтаж байгаа гэсэн үг байхгүй. Алдаа хүн бол алдаж болно. Алдаагаа давтаад байгаа хүн бол ерөөсөн ямар ч хэрэггүй. За, бас нэг иймэрхүү юм байна. Зарим нэг тийм зэвүүн захирлууд ч тийм хүний нөөцийнхэн байдаг. Хүнийг ингэж сандаргааж, загнаж магнаж ингэж ярилцлага авдаг. Чи мэддэггүй юм уу? Тэр гээл те. Албаар шүү дээ тэр чинь. Тэр тийм байдалд оруулаад нөгөө хүүхэд чинь сэтгэлээр унаад яана гэж сандраад тэрийг нь хардаг тийм бас байна. Ярилцлага гэдэг чинь бас өөрөө янз бүрээр хөгжсөн юм байна л да. Тэгэн гот биш үү? Жишээлбэл нэг иймэрхүү юм байгаа юм л да. Одоо жишээлбэл за саний дээр 100 мянган айлын орон сууц гээл тэгэл тэ. За чи энэ талаар ингээд юм сонссноо? Юу мэдтээ ингээд. Аа тэр 100 мянган айлын орон сууцны саяын төрөөс цагаан сарын үеэр ингээд зарласан. За 5% хүүтэй. Чи мангар мэдэн чинь 6% биз дээ. Юм уу мэддэг юм чи юм уншдаг юм уу? гэж загналаа гэж бодъё те. Нөгөө 6% гэдгийг 5% гэж хэлсэн гэж бодъё л доо. Тэнгууд уучлаарай, би буруу хэлчлээ ч гэдэг юм те. За ингэж болно тийм үү. Тэгэхдээ сая би уучлах ёстой нэг жишээ хэлсэн тийм үү. Тэр утас дуугараад буруу юм хийсэн учраас уучлалт гуйсан те. Энэ бол зөв. Энэ жишээн дээр бол уучлалт гуйх нь зөв үү гэж бас нэг асуудал байгаа байхгүй. Юмд хандахдаа. Энэ жишээн дээр бол нь шүү дээ. Уучлаарай гэхээс илүү хэлж өгсөнд баярлалаа гэдэг хариулт байвал илүү гоё сэтгэл төрүүлнэ. Яг бол бас хүн чинь бас мэдэхгүй ч болно шүү дээ, тэ. Аа тийм ээ, би мэдээгүй юм байна. Хэлж өгсөнд баярлалаа. За сургаж өгсөнд баярлалаа. Толгой төрөгүй загнуулж байгаад орвайгаад унжийгаад нусаа нэгээд гарах биш те. Зөндөө юм зааж сургаж өгсөнд баярлалаа. Би таны ярианаас маш их юм ойлголоо гэх юм бол тэр шал өөр байдалд үлдэх байхгүй. Хөө энэ ёстой дажгүй охин байна, дажгүй залуу юм. Тэр иймэрхүү үед яаж хандах вэ те? Уучлалт гуйх хэрэгтэй бол уучлалт гуйна. Баярлалаа гэж хэлэх үедээ баярлалаа гэж тод хэлнэ. А аль болохоор зөв талаас нь, позитив талаас нь сөргөөр загнуулаад урвайгаад унжийгаад дуусгах биш. А энэ чинь надад хэрэгтэй юм болчлоо. Энэ чинь бас овоо хүн байна да. Ийм байх юм бол тэр хүн чинь цаашдаа ч угаасаа хол явна. Тийм хүн компанид хэрэгтэй. Positive thinking гэдэг нэг үг байдаг л да. Юмыг эергээр бодох хүн. Negative thinking гэж байна. Сөргөөр бодох тий. Намайг анх ажилд орж байхад манай компани одоо яг нөгөө.